За ТV8 телевизийн мэдээллийн хөтөлбөр иргэдийн мэдээллийн дагуу үйл явдлыг үзэгчдэд түргэж зөрчигдсөн ирэх хөндөгдсөн асуудлыг тэнцвэртэйгээр хүргэжсээр ирсэн. За ард түмний дуу хоолойг шийдвэр гаргагчдэд түргэж иргэдийн дуу хоолой босоор ирсэн хэвэл мэдээллийн байгууллагыг бусдын эрхэнд халдаж, зодсон, цогсон, бусадтай хуйлцсан, танил талаа харж үйлчилсэн, бөөнөрөө ирсэн гих мэтлэн гүжирдэг гүтгсэн явдал гарсанд харамсаж байна. Ингэж гүтгэх болсон компани даяар хишигтэн гих нэртэй бөгөөд анх Эрдэнэ хотод байгуулагдсан гэрчилгээтэй сүлжээний бизнес эрхэлдэг компани юм а. Цалин мөнгө өгөхгүй бай, сүлжээний бизнесээр лоур хийлээ гих иргэдийн өгсөн гомдлын мөрөөр очиж сурвалжилсан сэтгүүлч зурглаач нарыг хүн зодсон, үснээс нь цулгааж танхаарсан мэтээр бусад хэвлэл мэдээллийн байгууллагаар захиалгаар мэдээ зарцуулсанд харамсаж байна. За иргэдийнхээ төлөө мэдээлэл бэлтгэж шударгууны төлөө дуу хоолой болж байгаа. Олон хэвлэл мэдээллийн байгууллагын ажилчдыг гүтгсэнтэй энэ үйл явдал ялгаа алга. Телевизэн зурглаач гэдэг бодит үйл явдлыг дурандаа буулгадаг болохоос бусдын эрх хэрэгчлөөнд халдах эрхцүүн болоод ёс суртахууны ямар ч ирэхгүй. Тэгээс тийм үйлдэл хийхээргүй ухамсартай хүмүүс байдаг лээ. Гэтэл даяар хэрэгтэн компанийн танхаарсан мэтэр гүтгснэг эсэргүүцэж бодит баримтад тулгуурлахыг сануулж байна. Дээрээс нь ТV8 телевизтэй хамтран манай компани ажилчдын ачныг зодож тиймээ ТV8 телевизийн зураглаач нар манай ажилчнуудыг үсдэж гаргаж ирээ зургийг авч өөрсдөө ашигтайгаар буруу мэдээллийг цацсан тийм ээ. Энэ хоёр одоо хамтарч одоо бүлэглэж одоо лоурийн шин чанартай ингээд зүйл хийсэн учраас бид нар энэ хийж одоо энэ тухай мэдээлэлээ буруу тийш мэдээллийг олон нийтэд цацснаас болоод манай компани үйл ажиллагаа нэр хүндэд маш их сөргөөр нөлөөлсөн. Энэ улмаас болохоор бид нар одоо энэ хөвлийн байхурлыг хийж байгаа юм байна. Тэгвэл тухайн газар хохирч гих хэрэгэд үснээс нь цулгаж арх удаагаар нь зөхиж байгаа байтал манай телевизийн камерт буусан байна. Хүний эрхийг дээдэлж хохирсон иргэдийн дуу хоолой хүргэдэг болохоос шүлжээний бизнес мэтийн бусдын ихтгэл хөрөнгөөр өөдөлдөг байгууллага хэвэл мэдээлэл биш ээ. Тухайн компани 1900 хүнийг 70,000 төгрөгөөр эсүүлж нийтдээ 133 сая төгрөгийг олсон гэдгээ хэвлэлийн хурлаар ярьсан. 43 оны үйл ажиллагаа явуулж байгаа хугацаанд бид нар манай компани 1901 ширхэг ажлын байр бий болгосон. Ингэснээр 1901 хүн манай компанид ажиллаж байгаа гэсэн өнөөдөр карт борлуулагчаар ингээд ажилд орлоо гэсэн. 14 хүн цуглуулад юу яана гэсэн. Дээдлийн толгоо 430 мянган төгрөгийг авна гэсэн. Тэгээ ч нэг олон лоурчт нь ирж ингээд лоурчгаа тэгээд бус нь болохоор ингээд юу яагаад тийш тээ. Та хэдэн дөрөв гэсэн чи? Би одоо энэ компани заяа. Өөрх дүү, ах дүү бүх сүм мөнгө хийгээд би сая 400 мянган төгрөг хийж гацаачаад байна. Дахиад энэ 14 нь явж бүтгэе байхаар гуравтын дахиад систем оруулж ирээд гуравтын систем оруулж ирээд ахад гуравтын системээр баахан хүн шулчаад тэгээд дандаа толгоо гуравтын тоо систем дээр дандаа 70,000-аар хохирсан толгоонууд зөндөө байна. Ингээд бүгд төр тоглохоо болио. Мөнгө буцааж авъя гэхээр хогчнээ гэд энэ хитэн огтуд бандлэр энэ мөн хитэн жоохон бандлэр бид нар хогчнээ гэж байна. Оо бид нар одоо энэ компанид орсноор ахтүүгийнхээ 5,600,000 төгрөгийг хийчихэд 70,000 төгрөгөөр шүлжээнд ор гэж оруулаад монхруулаад заая. Тэгээ одоо бид нар нэгч төгрөг аваагүй энэ компаниас салинч аваагүй бүтэн сар болж байна. Тэгээ бид нар мөнгө төгрөгөө буцаагаад авъя гэсэн чи өгөхгүй байх энэ улсууд. Түл өөртөө сурчлах зөвлөлт 100 гаруй сая төгрөг хэвлэл мэдээлэл зарцуулдаг гэж байгаа тухайш тэд хэвлэлийн багварлык хуурд дурдж байла. Сүлжээний бизнесийн сурталчилгаа үндэсний томоохон компаниудтай адил 100 гаруй сая төгрөгийн хэмжээ сурчлагдаж байгаа тохиолдол хараахан байхгүй. Тэгэж олсон орлогоос илүү зардалтай ажиллах нь буйны байгууллага биш л бол бизнесийн байгууллагад байхгүй үйл явдал билээ. Тэгэд энэхүү манайх болохоор юу гэсэн хэрэг Монгол улсын нэг телевиз нэг албан байгууллага нэг телевизийн жигжлийн хугацаанд зарчлалыг засахын тулд нэг хэвлэлийн байгууллагатай том байгуулга нь 120-аас 170 сая төгрөгийн гэрээ байгуулдаг. Иргэдээс ирэх ашгийн зөрчигдсөн талаар дуудлага гэж ирсэн мэдээлэлд байгаа очин сурвалжлах группийг бөөнөрөөр ирж хохирогч гих хүмүүстэй нийлсэн зурглаач нар гэж олон тоон дээр ирж байгаа нэг зурглаачтай байсан тухайн үйл явдлыг хэт мушгин гойсон болох нь гарцаагүй болж байна. Тиймээ ТV8 телевизийн зурглаач нар манай ажилчнуудыг үсдэж гаргаж ирээ зургийг авч өөрсдөө ашигтайгаар буруу мэдээллийг цацсан. Тухайн нөхцөл байдал цагдаагийн ажилтнаа ирсэн бөгөө төрийн нэрийн өмнөөс хэв журам сахиулж байгаа хүмүүс цаг тухайд нь гомдлоо гаргах боломж байсан гэдгийг дурдсан зүйтэй байх. Нөгөө талаар сүлжээний бизнес гэдэг хоёр янз байдаг. Тухайн компанийн хувьд бараа бүтээгдэхүүн зарж борлуулдаг бусад сүлжээтэй адил биш. Тэд дэлхийн эдийн засгийн хямралыг дагуулж байсан санхүүгийн пирамидын сүлжээний бизнес эрхэлдэг болох нь харагдж байсан юм. Сүлжээний бизнес золиллуулсан гэх олон хүн байдаг. Тэдний нэг хэсэг гэж үздэн иргэд манад мэдгэцэн дуудлагаар
мэдээллийг авсан боловч тал талаа харж бөөнөр ирж зодод анхаарсан зэрэг гүтгэлгийн махтай хөвлийн хурал хийсэнд хөвл мэдээлэл яажилчдыг зодоо шүдээр тайлбарсан гүнээ харамсаж байна. Энэ үйлдэлтэй хариуцлага хүлээхдээ бэлэн байгаа гэдэгт найдаж байна. Сэтгүүлч нарыг эртэл нь зөв зөвгөр байж хагаад сэтгүүлч нь ТV8 телевизийн сурагчдыг ороод ирэнгүүт бүгдээр хар юудэнтэй малгай хүмүүс бүгдээр маск зүүгээд тэгэл манай ажилтнууд бүгднийг нь одоо зоож цохоо тийм ээ. Дээрээс нь бид нэр манай эмэгтэй ажилтнаар бид нэр ингээм хамгаалаад гэсэн чинь ТV8 аа би өөрөө ажиллаа мэдчихээн гэнгүүтээ бидрийг түлхээд эмэгтэй чинь хажуулаас нь манай охтуудыг татж гаргаж дүсдэж гаргаж ирээд тэгээ зургийг авсан байж байгаа юм байна. Хамар зүгээр өө. Учир ойлгочих жоо юм яриш юм бидүү. Борлуулалт ажиллах хийсэн гэж ярьж байна тийм үү? А манай энэ гэрэн дээр манд юу гэж заасан бэ гэхээр борлуулагч ажил олох нь дараа хэлбэрээр цалин олгоно гэж яад. Гэрэд борлуулагч нь 70,000 төгрөгөөр карт худалдан аван гэрэд борлуулагчийн одоо ирэх нээлгээд хамтран ажиллагчтайгаа хамтран 70,000 төгрөгийн картыг 14 одоо хүнд борлуулсан тохиолдолд 500,000 төгрөгийг олно гэж байгаа. 14 хүнд борлуулсан тохиолдолд. А гэтэл эдгээр 14 хүнээ борлуулж чадаагүй. Манайх компани тийм үү? Манайх хууль ёсны компани. Цаашид ТV8 телевиз болон бусад мэдээлэл хэрэгслүүдийн ажилчин албан хаагчны танхаа мэтэр дурдсан тус байгуултыг нэр төрт халдаж гүжирдэг гүтгэж ажилчдын нэр төрт халдсан асуудлаар хуулийн байгууллагаар шалгуулах болно. Хийсэн мэдээлэлт нь үндсэлтэн татварын байгууллагаар шалгуулж цэвэр бизнес эрхэлж байсан эсгээг нь мөн хянуулах болно. За иргэдийг хохироож байгаа иймэрхүү байгууллагыг Монголын үндэсний худалдаа эзүүлэлтээр тахиуд мэдэгдэж цаашид анхаарах асуудал болох нь тавхаа мэдэгдэж байна.